Ялангуяа энэ төрийн өндөр дээд ажил албаа хариуцж байгаа хүмүүсүүд. За түүнчлэн энэ ард түмний төлөөллийн байгууллагт иргэдийнхээ итгэл мандатыг одоо үрдэлж орж ирсэн ийм хүмүүсүүд ямар маа нэгэн асуудалд холбогдох юм бол тэрийгээ одоо бүр хар цагаанаар нь тэр өөрийг нь одоо нэр дэвшүүлсэн улс төрийн байгууллага дээр улс төрийнхөө тэр байгууллагын юугаар байдг юм. Тэгтээ олон түмэнд ил тод нээлттэй. Энэ хурал дээр тэр ёс суурь хүрээнд байх юм уу? Энэ юугааныг мухарладаг ийм зарчмынхан нэмийг одоо энэ хяналтчлалтын хуулийн дээр тийм орсон зохицуулт байх уу? Тэгэхгүй бол одоо ингээд сүүлд яригдаад байгаа юм бол ерөөсөө ерөнхийдөө нэг ийм зарчим байна шүү дээ. Одоо шатыг бол дээд талаас нь шүрднэ, доотлын гишүүрээс нь шүрдээд бол үрдүн гарахгүй гэж. Тийм учраас бол энэ төрийн эрх барих дээд байгууллага ард түмний элч төлөөлөгч болсон энэ байгууллагаас энэ байгууллагад ажиллаж байгаа хүмүүсдээс л эхлэх ёстой гэдэг л юм хэлээд байгаа. А гэтэл бол одоо ямар юм яваад байгаа вөхөр зэрэг бид энэ ардчлалыг авсарсан, бид эрхчлөөг олгосон, а чамайг намайг гүтгэх эрхчлөөг би чамд олгосон гэж хэлээд тэгээд яаж ч гүтгэж ийсэн болно. А тэр гүтгэлгийн хариуд бол үг хэлэх ямар нэгэн хариу тайлбар өгөх эрх байхгүй гэж хуулиар хааж өгөөд тэгээд тэрний ард талд хамаг муухай ловер болохоо юмнуудаа хийгээд сууж байгаа улсууд чинь энд байгаад байгаа байхгүй юу? Тийм учраас энэ талаас нь ямар юм байх юм бэ? Үнэхээр бодтой юм бол бодтой. А тэрийг улс төрийн одоо зорилгоор одоо гүтгсэн ийм асуудал байх юм бол энийг нэг хар цагаанаар нь ялгаад одоо ингээ гаргаад өгөөд аль аль талдаа амар байгаа байхгүй юу? Ийм чиглэлийн юм дээр одоо энэ хуйланд ямар одоо тодорхой зүйл байх вэ? Иргэд олон түмэн бол энийг л хүсэн үлээж байгаа. Тэгвэл нэг хоёр дахь хэлэх гээд байгаа юм бол нэг зүйл бол энэ төрөө эрх барих дээд байгууллагт иргэдийг төлөөл сонгогдсон их хурлын гишүүдийн хариу үйлслэг хамгийн одоо чухал юм аа. Тийм учраас энэ ёс суртал гарын үйлслэг байгаа хорооноос бид бол энэ асуудлыг л тавиад байгаа шүү дээ. Харин сайшаалтай нь бол их хурлын гишүүдийн ёс зүйн дүрмтэй холбоотой асуудал бол овоо эрчим